хүүхдүүдийн ингээд нэг бас өнгөрчихье гэсэн бодолтой өнөөдөр бас оруулж ирж байгаа шиг байна. Ер нь Арс намын бүлгээс бас тодорхой асуудлуудыг тавиад байгаа маа. 2019 онд Хөрсгийн засгийн газар 5.1 их найдын хөтөлбөр гэдэг юм сүрчин нэртэй хөтөлбөр хэрэгжүүлсэн. Гурван том асуудал тавьсан. Нэгд нь одоо ковидыг дотоод да алдахгүй гэсэн алдсан. Эдийн засгийг хамгаална гэсэн 2020 оны манай одоо эдийн засаг маань 5.3 хувиар бүр хасах ингэж гарсан байгаа. Ажлын байраа хамгаална л гэсэн 400 мянган ажлын байраа алдсан. Одоо бид нар 10 их найд гэдээ яг л тухайн үеийн хөрсгийн засгийн газар сайдуудаа суулгаад яг л ийм байдлаар ярьж ирсэн. Өнөөдөр тэр 5.1 их найдын хариуцлагын асуудал хэн шал? Хэн тэр хариуцлагыг үүрх юм бэ? Тэр бол их мөнгө хаа байна? Энтэй адилхан бас 10 их найд маань 2-3 хөтөлбөр бас ингээд тэр мэрэгчлэлтэн бэлдэн гэсэн тэрийгэ болж л байх шиг байна. 200 тэрбум төгрөгөөр малчдад 3% зээл олно гэсэн одоо хүрэл хилцэл нь болоогүй, шийдэл нь гараагүй ингээд явж байна. Тэгэхээр энэ асуудлуудыг ер нь ийм сүржин нэртэй ер нь жоохон бодит үнэн рүү хөтөлөө ярьж бид нар өнөөдөр банкны систем болохгүй болчлоо. Энэ мөнгийг эдийн засагт гаргахгүй бол Монгол улс илгээрээ хөвтөх гээд байна гэдэг ингээд асуудлуудаа сайхан ингээд тодорхой ярьмаар байх юм. Нэг л их гой гой нэр өгөөд л асуудал ярьдаг. Үр дүн нь хариуцах эзэнгүй үр дүндээ хүрдэг нэг ийм л асуудал байна. За, 1 минутаа нэмээд авчих. Өнөөдрийн асуудал донд 300 мянган төгрөгийн асуудлыг Ардын намын гишүүд маань маш одоо урайлаа оцсон маягаар бахархсан, баярлсан байдлаар ярьж байна л та. Сая Алтуй гишүүн тов тодорхой хэллээ. Энэ мөнгө чинь монголчуудад зээл юм аа. Өнөөдөр Монголын иргэн болгон 300 мянган төгрөгийн зээл нэмлээ гэдгийг та бүхэн бас аль юусаар хэлчих хэрэгтэй. Өнөөдөр оюут толгой компани зээлийн бичлэлтэнд Монгол улс тэр нийтдээ хэд юм бэ 800 одоо 50 орчим тэрбум төгрөг бичигдээ явж байгаа. Арбитрийн шүүхийн шийдвэр хизээ гарах юм. Тэр хүртэл бид нэр өртөө гэдгийг бас аль юусаар хэлэх хэрэгтэй. Тэрнээс ард түмнээ хуурж ийм байдлаар энэ асуудлыг ярих нь бид бүхэн бас оюун эрдний засгийн газрын гэдэг нэг том тодтгэлийг авна шүү. Яг энэ асуудал санжи заа жавхлан сайд асуулт дөрөв. За, генерал гишүүний асуултанд хариулъя. За, тэгвэл арай л баримжаагүй тоолж шүү байна л гишүүнэ. 400 мянган ажлын байр алдсан гэж юу ярьд юм бэ? 400 мянган ажлын байр алдах бол Монгол улс өөрөө байхгүй л шүү. 2020 оны эдийн засгийн энэ одоо төчөл саарсан эдийн засаг зогсон байдалд орсон энэ хүнд үед 68 мянган ажлын байр алджээ. Бид энэ эдгээр шаардлагатай аргамжийг авахгүй бол энэ жил дахиад 120 мянган ажлын байр нэмж алдхаар ийм байсан. За, тийм учраас энийг угтаж энэний эсрэг эдийн засгийг хамгаалах ийм аргамжинууд аваад явж байгаа. Та хариуцах эзэн энэ засгийн газар. Эцсийн үр дүн гарах болоогүй байна. Дөнгөж эхэлж байна. Замынхаа 5-1-д нь л явж байна. Бодтоо үр дүн гарна гэдэгт бид бүрэн итгэлтэй байна. 2-3 дугаар сард эхний үйлрэлд төсвийн гүйцэтгэл зорлого талаас нь арах юм бол ямар ч байсан 90% дээр гарлаа. Бидний тооцоолж байснаас илүү сайн үр дүн гарч эхэлсэн. Гадаад нөхцөл байдал ч бас бидний таатай байх ийм төлөвтэй байна. Энэ боломжуудыг бид эдийн засагт бод байдал болох хэвээр. Зээлжих зэрэгэл сайжирсан. Асах бие 3 тогтворгүй байсан. Асах бие 3 тогтвортой болсон. Энэ бол засгийн газар бодлогын залгам шинж чанар. Сүүлийн жилүүдэд энэ ковидын эдийн засгийн үед ковидын эсрэг авч хэрэгжүүлсэн нийгмийн болон эдийн засгийн арга хэмжээнүүд ба бодтой үр дүн өгч байгаа гэдгийг олон улсын стандарт үнэлгээгээр ингэж харж байгаа юм шүү. Тэгэхээр эндээс бол одоо ямар нэг буруу статистик яриад юм уу эсвэл цээжээр ярих зүйл бол огт биш ийм зүйлээ. За, тэрийг өөр гэж ярьж байна. Энэ өөр биш.
За жохлон гүшүү. Жохлон сайд нэмэлт. Нэмэлт мэн. Ганнибал гүшүүнэ энэ өөр үшээ. Энд одоо яах тэр ингэ сандраад хэрэггүй. Сүүлийн үе үеийн засгийн газруудын авч хэрэгжүүлсэн арга хэмжээний үр дүнд бид оюутлогоос авах ёстой татвар авсан. Өчигдөр засгийн газрын тогтоол гараад энийг төсвийн орлого гэдгээ аль бие ёсоор олон нийтэд танилцуулсан. Арбитр төр бүтэ цаг хугацаа байгаа. Бид тэнд ялагдах ирэхгүй. Бид ялна. Энийний төлөө явна. Та хамтарч ажиллаараа бид бүгдээрээ тийм үүрэгтэй юм уу? Айдгаар микрофон ямдар цайд. Ганнибал гишүүнэ. Наад иргэдийн зээл гэж хэлдэг чинь төм буруу да. Ямар ч хүн энэ 300 мянган төгрөг буцааж төлөхгүй штэ. Бас ийм юм дээр нэг хамаа намаатай баймар юм устуржуулж хэрэггүй штэ. Өмдөнд орч энэ гэсэн. За, баярлаа. За, товчхон 2-3 асуулт